Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллийг хүргэх гэж байна. За, хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон 276 айлын орон сууц байна. ДАКО 276 айлын орон сууц нь хотын А зэрэглэлийн бүсэд байршилтай, газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, цутгамал төмөр каркасны хээзтэй LG брендийн вакуум цонх тагтны хаалттай, Европ стандарт болон Герман цахилгаан сантехникийн шийдэлтэй, зойрын давхартай дулаан зогсоол нэг орцонд хоёр цахилгаан шаттай, галын тохиолдлыг мөн шийдэж өгсөн байна. Sky Media Univision гурвалсан үйлчилгээтэй, 24 цагийн харуул хамгаалттай, хүүхдийн тоглоомын талбай цэцэглүүлэлттэй, зорьсон суугчдын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан орон сууцндаа захиалга авч байна. Тус орон сууц нь 3-46 м квадрат 1-ээс 2 өрөөний сонголттой. Захиалга авах утас 99 тэг 8 19 20, 94 тэг 8 19 20, 90 тэг 8 19 20. За, дараагийн танилцуулах орон сууц маань содон хороолол байна. TESO Construction компани нийслэлийн Сонгино-Хайрхан дүүрэгт 3520 айлын орон сууцны содон хороолол стандарт цогцолбор хорооллыг бүтээн байгуулж байгаа билээ. Хотын хамгийн зөв төлөвлөлттэй содон хороолол нь эмнэлэг, сургууль, цэцэрлэг, авто зогсоол, тоглоомын талбай, спорт цогцолбор зэргийг цогц шийдснээрээ та болон танай гэр бүлийн тав тухтай амар тайван амьдрах боломжийг бүрэн хангасан бүтээн байгуулалт юм. Улсын сургууль цэцэрлэгтэй содон стандарт цогцолбор хороолол нь урьдчилгаа 5% төлөөд байраа захиалах мөн илүү олон боломжийг санал болгож байна. Орон сууцны 8% зээлд хамрагдах боломжтой. Борлуулалтын албаны утас 94 тэг 2 55 тэг тэг 94 тэг 3 55 тэг тэг 75 55 55 тэг тэг. За, дараагийн танилцуулах орон сууц маань байгальд ээлтэй төсөл хөтөлбөрөөр шалгарсан цагаан хуаран хотхон байна. Цагаан хуаран хотхон хотын төвөөс 3 км-ийн зайд ирээдүйд үнэ цэн өссөөр байх байршилтай. Энэ бүс нь Улаанбаатар хотыг хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний дагуу 14 дахь хороолол болон хөгжинэ. Цагаан хуаран хотхоны 15 барилга нь 12 давхар 2448 айл 10,000 орчим хүн амьдрах томоохон хотхон болж хүндрэлж байна. 22-оос 50.3 м квадрат талбайтай 1 ба 2 өрөөний сонголттой. Бүрэн цутгамал хийцтэй, газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, орцондоо 24 цагийн 2 хост лифттэй, зай талбай ихтэй. Цагаан хуаран хотхон шалнаасаа таас хүртэл маш том цонхтой бөгөөд өрөөний зохион байгуулалт тав тухтай байлгахаар анхаарсныг нь харуулж байна. Тус хотхон хүүхдийн тоглоомын талбай, автомашины ил болон дулаан зогсоол, худалдаа үйлчилгээний төв, 240 хүүхдийн цэцэрлэгийг иж бүрнээр нь барь цогцолбор хотхон болохоор төлөвлөсөн байна. За, 8% зээлд хамрагдах бүрэн боломжтой. Цагаан хуаран хотхоны борлуулалтын албатай 99 99 74 61 99 99 74 62 99 99 74 63 дугаарын утсанд хандаарай. Дараагийн танилцуулах орон сууц маань 2016 оны 4-р сарын 8-наас 5-р сарын 8-ны хүртэл онцгой хямдрал зарласан байгаа Амар тувшин хотхон. Амар тувшин хороолол нь 1 м квадратын үнийг 1 сая 700 мянгаас 2 сая 200 мянган төгрөгийн хооронд урамшуулал зарласан байна. Бүхий л худалдаа үйлчилгээг нэг дор байхаар зохион байгуулсан бөгөөд энэ нь хотхоны оршин суугчдын хувьд хэрэгцээт худалдаа үйлчилгээг авахад ойр байх боломжийг олгож байна. Хотын төвийн А зэрэглэлийн бүсэд байрлалтай, бүрэн цутгамал хийцтэй, газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, 24 цагийн хост лифттэй, Герман стандарт Оранс брендийн ариун цэврийн өрөөний тоноглолтой, за мөн Солонгосын цахилгаан кабель холбох хэрэгслүүдийг шийдэж өгсөн байна. Нэгдсэн харуул хамгаалалт камер домофон систем, нэгдсэн дулаан зогсоол тоглоомын талбайтай. Оршин суугчдын тав тух амгалан тайван байдлыг бүрэн хангасан хороолол юм. За, 100% ашиглалтанд орсон бүх банкны 8% зээлд хамрагдах боломжтой. Хаяг Баянзүрх дүүрэг 13 дахь хороолол 25 дахь хороо Амар тувшин апартмент. Борлуулалтын албаны утас 86 61 88 88 86 62 88 88 86 63 88 88. За, дараагийн танилцуулах орон сууц маань дулаахан байр хотхон байна. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол Цоотын байранд байрлалтай Twin House Construction компани дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй цутгамал төмөр бетонон каркастай. За, галын тохиолдол болон домофон системтэй айл бүрт хүрэлцэхүйц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбай, ногоон байгууламжтай. Дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан 55 см зузаан хана бүхий маш чанартай 41.7 м квадратаас 4938 м квадрат хүртэлх 1-ээс 2 өрөө дулаахан саруулхан орон сууц ашиглалтанд орсон тул та бүхэн 89 1 28 56 96 60 90 94 89 7 28 56 дугаарын утсанд хандан захиалга өгөөрэй. За, дараагийн танилцуулах орон сууц маань Delta Construction компани Korea Town 2 хотхон маань 100% ашиглалтанд орсон байна. За, Korea Town 2 хотхон сургууль цэцэрлэг автобусны буудал худалдаа үйлчилгээний төвтэй маш ойрхон байрласан. Өрөөний зохион байгуулалтын хувьд маш оновчтой төлөвлөсөн 23.6-аас 31. 1 м квадратын нэг өрөө байр дөрвөн төрлийн сонголттой. За мөн 34.1 м квадратаас 56 м квадратын хоёр өрөө байр гурван төрлийн сонголттой. 69 м квадрат гурван өрөөний байруудын тус тус сонголтууд байна. За бүх банкны 8% зээлд хамрагдах боломжтой байгаа. Хаяг Баянгол дүүрэг 6 дугаар хороо 93 дугаар сургуулийн дэргэд захиалга авах утас 99 60 99 73 96 71 33 53 99 тэг 1 37 90. За дараагийн танилцуулах реклам маань ажлын байрны худалдааны реклам байна. Цамбаг 10-т байрлах үйлчилгээний 3 давхар объектыг давхраар нь хэсэгчилж маш их амт зарна. Нэг давхар нь 236 м квадрат, хоёр давхар нь 150 м квадрат талбайтай, гурван давхар нь 126 м квадрат талбайтай. Подвалын давхрыг тохиролцоно. Эмнэлэг, сургууль, офис, зочид буудал, үйлдвэр үйлчилгээний ямар ч чиглэлээр ашиглах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 11 59 20 99 тэг тэг 30 тэг 1. За дараагийн танилцуулах реклам маань амны орон сууц байна. Шадивлангаас хойшоо 100 модны зуслан төв замын хажууд 3 айлын газартаа дөрвөн тал блокон хашаатай амны орон сууц зарна. Бетонон суурьтай, орос тоосхон хана, бүрэн рейклсэн дотортой 160 м квадрат 5 өрөөтэй, цахилгаан түлш хос холмол халаалттай 380 220 вольтод холболттой. Цэвэр бохироо бүрэн шийдсэн 95 м гүний худагтай цоо шинэ амны орон сууцыг яралтай зарна. Хашаандаа зуны байшин 1, 6 карзах 10 хэмжээтэй галладаг өвлийн тоосхон байшин, уг хашаанд маань нийт 3 байшин байгаа юм байна. За дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 96 40 11 тэг 1. Зүрх дүүрэг Хужир буланд байрлалтай хүнсний бөөний төвийг компани хамт зарна. 200 м квадрат талбайтай объект өргөтгөх боломжтой 380 вольтын тогтой, техникийн нөхцөлтэй архи тамхины тусгай зөвшөөрөлтэй, дэргэдээ автобусны буудал байршил маш сайтай, ашиг орлого сайтай, 589 м квадрат өмчийн газартай. Одоо үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд хүнсний бөөний төвийг зарна. Утас 99 23 36 28. За дараагийн танилцуулах реклам маань сондөр хэлэнд сургалтын реклам байна. За эс Төмрөө багшийн сондөр хэлэн англи хэлний төв нь 2006 онд байгуулагдаж өнөөдрийг хүртэл үйл ажиллагаа тасралтгүй явуулан Улаанбаатарын төдийгүй Монгол улсын өнцөг булан бүрээс ирсэн 8000 гаруй хүүхэд, оюутан залуучууд болон албан хаагч ажилтнуудад англи хэлний төрөл бүрийн сургалтуудыг зохион байгуулан явуулж байна. 8-аас 16 насны хүүхдүүдэд зориулсан 6 түвшний сургалтыг явуулж байна. За зуны сургалтууд 6 сарын 6, 7 дугаар сарын 4, 8 дугаар сарын 1-нд эхэлнэ. За бүтэн өдрийн болон цагийн ангиудтай дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 11 24 14, 99 99 24 14, 99 28 32 93, 98 10 30 20. Дараагийн танилцуулах авто ломбард маань Цазгар авто ломбард байна. Цазгар авто ломбард нь автомашин болон 99 11-тэй дугаар барьцаалан зээл олгож байна. За хүү бага үнэлгээ өндөр хадгалалт найдвартай зээлийн шимтгэлгүй. Утас 99 45 70 24 88 46 70 24. Jeep авто ломбард нь мөн автомашин барьцаалан зээлийг олгож байна. Хүү 125-аас 4.5% хүүтэй зээлийн шимтгэлгүй. За мөн зээл чөлөөлнө. Хаяг Американ дэнж 44-ийн 1-р байрны баруун хаалга. Утас 90 10 30 50 90 10 30 60 90 10 30 70. За дараагийн танилцуулах банк бус санхүүгийн байгууллага нь Ард Кредит банк бус санхүүгийн байгууллага байна. Ард Кредит банк бус санхүүгийн байгууллага нь Баянгол хаан олон дүүргүүдэд үйл ажиллагаа эрхэлдэг. Бичил бизнес эрхлэгчдийг дэмжин шуурхай зээл олгоно. 1.5-аас 2% хүүтэй. Хаяг Сүхбаатар дүүрэг 1-р хороо Олимпийн гудамж 12-1 DB Building 102 тот. Утас 77 тэгтэг 33 22 88 10 28 58 89 7 28 58. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг болон номын сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн онлайнаар худалдан авах бүрэн боломжтой. Та EPS цэг зар мэдээ цэг линкэд хандсанаар мягмар баасан гарагийн 12 цаг гэхэд онлайнаар зар мэдээ сонин унших бүрэн боломжтой. За мягмар баасан гарагийн 12 цагт зар мэдээ сонин маань бэлэн болсон байх болно. Та EPS цэг зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. За өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллүүд болон авто ломбард банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдийг хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.